Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2019 оны 7 сарын 12-ны өдөр Улаанбаатар хот дугаар 135 улсын начин цол олгох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1, 15-р зүйлийн 1 дэх хэсэг үндэсний баяр наадмын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 1 дэх хэсэг 7-р зүйлийн 7-гийн 1-ийн 1 дэх заалтыг тус тус үндэслэн зарлиг болгох нь үндэсний их баяр наадам тулгар төрийн 2228 их Монгол улсын 813 ардын хувьсгалын 98 жилийн ойн улсын баяр наадмын үндэсний бүхэн барилдаан тав давсан дараах бүхчүүдэд улсын начин цол олгосгүй. Баян зулын Цэдэн Содном Өвөрхангай аймгийн Зүүн Баяулан сумын харьяат алдар спорт хороо их Монголын хүчтэн дэвжээний бүх баяр сайхны орхон баяр Шилэн аймгийн Цагаан Нуур сумын харьяат таван хан дэвжээний бүх насан цогтын баяр баатар Шилэн аймгийн Мандал сумын харьяат аврагч спорт хороо таван хан дэвжээний бүх Жамсрангийн Ням Эрдэнэ Увс аймгийн Тэс сумын харьяат Хэлчээ спорт хороо Увснуур дэвжээний бүх Алтан гэрлийн даваа ним Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат Сүлд спорт хороо Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бүх зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Шалтмаагийн Батулга. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2019 оны 7 сарын 12-ны өдөр Улаанбаатар хот дугаар 136 улсын харцаг цол олгох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1, 15-р зүйлийн 1 дэх хэсэг үндэсний их баяр наадмын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 1 дэх хэсэг 7-р зүйлийн 7-гийн 1-ийн 2 дэх заалтыг тус тус үндэслэн зарлиг болгох нь үндэсний их баяр наадам тулгар төрийн 2228 их Монгол улсын 813 ардын хувьсгалын 98 жилийн ойн улсын баяр наадмын үндэсний бүхэн барилдаан 6 давсан Дорн аймгийн Дашбалбур сумын харьяат аврагч спорт хороо Дорны хүчтэн дэвжээний бүх Доржийн анарт улсын харцаг цол олгосгүй зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Шалтмаагийн Батулга.